Өнөөдрийн хэл бууж булангаар бид 10 хүн тутмын 8 амьдралынхаа явцад учирдаг нуруу өвдөх бэрхшээлийн тухай ярилцсан. Нурууны өвдөлтөө салах гэсэн хүмүүс жил бүр 13 тэрбум долларыг зарцуулдаг бахан. Өглөөний хөтөлбөрийн зочин хөтлөгч Дарын Вентербил сүүлийн үед маш богино хугацаанд олонний талархлыг хүртээд байгаа эмчилгээний шинэ аргын талаар хуваалцахаар ирж. Өглөөний минь Крис та өрийгөө хатаасан орон дээр хөвдөж байна гэж төсөөлөд үзтээ. Хэдэн мянган ширхэг хуванцар хатаасны үзүүр дээр хөвдөж тайвшруулах арга бий болсон байна. Ингэснээр стресс буурч нурууны өвчин арилж бүр цаашлаад нойргүйд арилдаг байна. Хэрвээ таны нурууны доод хэсгээр чангарч өвддөг бол одоо таны энэ зовлон арилгах сайн найцтай боллоо. Америкчуудын 80% нь амьдралынхаа туршид ямар нэгэн байдлаар нурууны өвчнөд нүр тулдаг гэх тоо бий. Энийг би бодит байдлаас бага тоо гэж үздэг. Яг одооч нуруу өвдөх асуудалтай 30 сая хүн бий гэсэн тооцоол байна. Ийм ч учраас нурууны өвчин үнэхээр ашигтай том бизнес юм. Халаагад эхлэмэгц өвчин алга болдог. Нурууны наалтнаас эхлээд өвчин намдах юм хүртэл нуруу нүвцэн хүмүүс өвчин рүү намдахын тулд бүхэл аргыг хэрэгэлдэг байна. Хүмүүс надад бүр юу гэж хэлдэг гэж эмжээ мэдрэлийн тасцсан ч хамаагүй намайг энэ нурууны өвчнөөс ангижруулаач гэж хэлдэг. Харин тэд энэ аргыг туршилсан болов уу? Энийг хаансаа гоц гэдэг яг л тарчлаан цоох хэрэгсэл шиг харагдаж байгаа биз? Энийг мэдрэлийн цэг цочроох удас эсвэл хадаасан ор гэж хэлж байна. Тийм ээ. Тэр сая хадаастай ор гэлээ. Йогч хүн ийм орон дээр бясалгал хийж, зарим хүн ямар хүчтэйг ийм орон дээр хөвдөж харуулдаг. Харин үүний орчин үеийн хувилбар нь 8000 гаруй ширхэгтэй үзүүртэй хунцраас тогтжээ. Энэ гудс таныг амраач өвчин амдах зориулалттай. Би өөрөө туршиж үзсэн гэж. Яг хэрэгтэй цагийн онж байх шиг байна. Анхнда таагүй санагдсан нууц биш. Гэхдээ миний төсөөлж байсан шиг өвдөгсөнгүй. Яг одоо миний биед юу болж байгааг мэдэрч байна. Нурууны маань мэдрэлийн цэгүүдийг өдөөснөр өвч намдаж байгаа юм байна. Тэгэд гармон ялгарч байгаа юм. Энэ гудсыг цэгэн барай. Эмчилгээний онол тулгуурлан гаргаж авчээ. Гудсан дээрх цэгүүд нь хүний биеийн зүү тавьдаг хэсгүүдэд хүрснээр таны бие өөрөөсөө өвч намдадаг гармон ялгуулж байгаа юм. Гудсны тухай илүү нарийн мэдээнд бол бид хамт ажилладаг гэр папернэгт хэрэглүүлсэн юм. Тэрээр нурууны архаг өвдөлтийн улмаас олон жил шаналж байгаа. Миний ташааны яс хөлний завсраар яг л зүүгээр хатгаж байгаа юм шиг хурц өвдөлт мэдрэгддэг. Яг тэгж өвдөх үед нь хөтөлж чадхаж болдог. Тэрний нуруу ингэж өвдөд 15 жил болж байна. 5 удаа мис асалд ороодч тус нэмэр болоог байна. Нэгэнт нурууны өвчин архаг хүнд хурц учраас өдөртөө 12-15 ширхэг юм уу арга цаадаг байна. Тэр бусад чи хөдөлж ажиллах хийхэд тулд морфин, метадин зэрэг хүчтэй юм уудаг. Түүнд энэ гудсыг танилцууллаа. Энэ гудсан дээр хөвдөж үзэх үү? Мэдээч хэрэг. Яг одоо л би юу ч тушаж хэрэглэхэд бэлэн байна. Яг л нантай адилаар гэри гудсан дээр хөвдөхөд өвдсөнгүй. Харин шалан дээр нурууга амрааж хөвдөхтэй адилхан мэдрэмж төрж байна гээ. Ингээд өдөр болгон хөвтөд байж болохоор санагдаж байна уу? Тийм ээ. Удаан хэрэглэвэл эерэг үрдүн гарах бол ингэж хөвтөхөд татгалцах юмгүй. Хэрвээ папирник болон тэрнтэй адил нурууны архаг өвчтэй хүмүүс удсыг өдөр болгон хэрэглэж заншвал тэд нурууны өвчин намтайхад зориулдаг байсан 50 тэрбум ам долларыг жил бүр хэмнэж чадах юм аа. Энэ бол дөнгөж эхний шатны тооцоолын үр дүн. Харин эрүүл мэндийн судалгаагаар энэ гудсан дээр өдөрт 15 минут хөвтөхөд нурууны хамгийн хурц өвдөлтийг намдааж болохыг тогтоож байна. Мөн хатаасан гудсан дээр хөвтөх үед нурууны дулаа энгийн гудсан дээр хөвснөөс илүү өндөр байсан байна. Энэ нь цусны эргэлт нэмэгдсэнтэй шууд холбоотой. Мөн энэ үед зүрхний цохилтын тоо нэлээд буурсан байгаагаас тухайн хүн маш сайхан амарч байгааг харагдаж байгаа юм. Сонирхолтой мэдээлэл байгаас Крис. Чи тэнд гээлийн гараа сатгаж ирсэн болохоор надад нэлээд өвдөж байгаа шиг санагдсан. Энд нийтдээ хэдэн ширхэг хатаас байгаа юм бол? Одоо тоолох хэрэггүй. Гэхдээ 8820 ширхэг хуванцар хадаас байгаа гэсэн. Үнэхээр айтайхан биш гэж. Үнэхээр гайхалтай юм. Чи энийг сүүлийн хэд хоног хэрэглэж үзсэн шүү дээ. Ямар сайн. Би өдөрт 15 минут хэвтдэг байсан. Өвчнөө хурдан намдамаар байвал нүцгнэр хэвт гэдэг. Хувцс мэдээж халахлан шүү дээ. Би нүцгэн хэвтсэн. Эхэнтэй жаахан таагүй байснаа. Яванда арилдаг. Надад таалагцсан. Яг л сайхан массаж хийлгэж байгаа юм шиг. Нүтэй айна адил надад таатай байсан шүү. Нуруунд дэр чи нилээ мөр гарсан байлгүй. Яг тэгсэн. Нуруу нилээ улаан болж байсан чи яванда алга болчихсон л доо. Мэдээж анх хэрэглэхэд хэцүү боловч явандаа сайхан хуйн шар усан тараад таатад санагддаг болох байх л. Тийм ээ. Энэ гудсны аж тус зөвхөн нурууны өвчнөөр хязгаарлагдахгүй байх, тийм үү? Тийм. Хүзүүний өвчин, булчингийн чангарал, сулрал, бүр ядраад бие сул байх үед ч тустай. Учир нь энд хөвтгөхээр цусны эрэлт маш хурдан сайжирдаг. Энийг авч хэрэглэх гэж байгаад хөвтөхдөө гараа дээр нь тавихаас болгоомжлоорой. Гараанд гүнзгий зогдож мэднэ. За баярлалаа. Уулзах цаг байлаа.